Ингээд үргэлжлүүлээд хөтөлбөр тасгадсны дагуу миний би та бүхэнд товчхон сэтгэл танилцуулъя. Цаг нэлээд хойшлцсан байгаа учраас би маш товчхон ярихыг хичээ. За, ерөнхийдөө бид ингээд нээлттэй өвлөлт маш чухал. Гэхдээ хамгийн гол нь түүний нөгөө бодит хэрэглээнд оруулах, яг нөгөө үн цэнийг нь хэрэглэх нь одоо хамгийн чухал. Тэгэж чадах юм бол тухайн өвлөлт маань яг жинхэнэ нээлттэй өвлөлт болж чадах юм байна гэдэг ойлголтыг ингээд өнөөдөр авсан гэж бодож байна. Тунгаахгүй өвдлийн өвлөнгийн зүгээс бол бид нар яг энэ чиглэлөөр нэлээд анхаарч ажиллах зорилготой явж байгаа. Тэгээд өвөгдлийн одоо өвөгдлийг бүтээгдэхүүн болгон хувиргах буюу өвөгдлийн тэр үндсний бий болгоод байгаа зүйлийг яг өвөгдлөөр суурилсан бүтээгдэхүүн гэж бүр ингэж онцолж бид нар харах хэрэгтэй байна гэдэг санааг төвшүүлж байгаа. Тэгэхээр яг өвөгдлийг бид нар ашиглаад янз бүрийн бүтээгдэхүүн хийх боломжтой. Магадгүй тухайн бүтээгдэхүүнийг хийх явцад өвөгдлийг ашиглаж гин гэдэг нь мэдэгдэхгүй ч гэсэн яг үр дүнгийн ингээд харахаар маш үнцэнтэй тийм үр дүнгууд гарсан байж болно. Тэгэхээр гол нь өвөгдөл цуурилсан бүтээгдэхүүн, одоо энэ бүтээгдэхүүний өвөгдөл цуурилц хийсэн гэдэг тэгээд энийг бүтээгдэхүүн гэж үзэх энэ зарчмыг бид нар нэлийн онцлвол илүү үр дүнтэй болох юм болов уу гэж харж байгаа. Тэгээд яг өвөгдлийн бүтээгдэхүүн гэхээр янз бүрийн түвшний бүтээгдэхүүн байж болно. Өвөгдлийг одоо анхдагч шинжилгээ хийхээс эхлүүлээд машин сургалт, тиймэл оюун ухаан гэд одоо сая танилцуулсан UB Cabin жишээ гэх мэтчлэн ингээд олон түвшний ийм олон төрлийн бүтээгдэхүүн бий болох боломжтой. Тэгээд түр ингээд өвөгдлөө нээлттэй болгочлоо. За ингээд эргэд бизнес төрийн бас байгууллага гэдэг ингээ олон талын оролцогч талуудад нээлттэй болгочлоо. Гэхдээ энэ бол яг нээлттэй болгоод орхих нь одоо нэг тийм дутуу болчиход байгаа байхгүй юу. Тэгэхээр тухайн нээлттэй өвдлийг эргэн давчиж тэр өөр шимийг нь хүртээхийн тулд тухайн нээлттэй өвдлөө ямар нэгэн бүтээгдэхүүн болон хувиргахын дундын оролцогч талын оролцоол маш чухал гэж харж байгаа. Тэгэхээр энд бол саяны бидний дурдсан бизнесийн байгууллагууд, төрийн бас байгууллагууд, олон улсын байгууллагууд, за төрийн альма хавчид өөрсдөө тодорхой хэмжээний бүтээгдэхүүн болгон хувиргаад иргэдэд хүргэх юм бол яг нөгөө нээлттэй өвдлийн маань үн цэн нь энэ дээр гарч ирэх юм болов гэж харж байгаа. За өвдлийн бүтээгдэхүүн маш олон төрөл байж болно. Ер нь өвдөл гэдэг чинь маш өргөн утгатай. Бид нар бараг юу ч өвдөл гэдэг тал руу нь оруулаад өвдөл гэдэг утгаар нь тайлбарлах боломжтой. Тэгэхээр өвдлийн бүтээгдэхүүн маш өргөн хүрээтэй. Харин тэрийг нөгөө төрөө хэлсэнчлэн өвдөл цуурилсан юм бүтээгдэхүүн шүү гэдэг талаас нь илүү тодруулж өгөх шаардлагатай гэж үзээд байгаа. Тэгэхээр бидний өдөр тутамдаа хийдэг тайлбар байж болно, судалгаанууд байж болно, тайм нийтлэл гэд энгийн одоо бүтээгдэхүүнээс эхлүүлээд систем, ERP, машин сургалт, бизнесийн янз бүрийн үйлчлэгэнүүд, төрийн үйлчлэгэнүүд гэд олон төрлийн бүтээгдэхүүнийг өвөгдөл цуурилсан бүтээгдэхүүн гэдэг онцлогоор нь авч үзээд өвөгдлийн одоо онцлог давуу тал боломжуудыг нь илүү шингээж тодотгож бүтээгдэхүүн болгон хөгжүүлэх хэрэгтэй гэж харж байгаа. За тунгаахын өвөгдлийн урлагийн зүгээс бол бид нар өвөгдөл, дээрэс нь технологи, нэмээд дизайн гэсэн энэ гурван үндсийг нийлүүлээд өвөгдлийн олон төрлийн бүтээгдэхүүн бий болохоор зориод явж байгаа. Өвдөл дотор бол мэдээж өвдлийн шинжилгээ одоо бүх зүйлсүүд орно. Дээрээс нь технологийн боломжуудыг бид нэр ашиглаж хамт авч явах хэрэгтэй. Дээрээс нь бидний хийж байгаа бүтээгдэхүүн илүү нэг тийм хүртээмжтэй байхын тулд дизайны шийдлүүдийг бас заавал авч явах ёстой юм болов гэдэг үнцгийг бариа явж байгаа маа. За нийлдэлтийн өвдлийн экосистемийг аваад үзэх юм бол энд бол өвдлийн бүтээгдэхүүний оролцоо угаасаа маш өндөр байгаа. За биднэрт ингээд одоогийн байдлаар нээлттэй өвдлийн хууль эрх зүйн орчин ингээд нийтийн мэдээллийн төв байдлын тухай хуулийн хүрээнд бүрдээд эхлээд явж байна гэж бид нар харж байгаа. Тэгэхээр цаашлаад өвдлүүд маань үүсэх, одоо үүсцэн байгаа өвдлүүдээ ашиглах,
одоо байгаа технологийн бизнесүүдийн ур чадварыг ашиглаад илүү хүртээмжтэй бүтээгдэхүүнүүдийг бий болгох. За тэгээд энэ экосистемийн эргэх холбоотой маш том олон талын олцогч талуудын оролцоотойгоор ингэж сайжирч эргэж одоо хууль эрх зүйн орчны хувьд ч өгдлийн ашиглалтын хувьд ч өгдлийн чанарын хувьд ч гэсэн ингэж байнгын эргэх урсгалт тэгээд ингэж сайжруулалт хийгдэж явах хэвээр ийм зүйл гэж харж байгаамаа. За товчхондоо миний хэлэх санаа бол өгдлийг яг өгдөл гэдэг талаас нь өгдлийн онцлог давуу талын талд нь тулгуурлаад өгдөл цорьлсан бүтээгдэхүүн гэдэг зүгээс нь илүү тодруулж тэгээд олон нийтэд ч гэсэн яг нээлттэй өгдлөө сурталчлах. За тэгээд өгдлийн хэрэглээг тэр үн цэнийг нээхэд бол бид нар энэ талаас нь илүү үйл ажиллагаа хийж байгаа ажлуудаа бүтээгдэхүүнүүдэд сурталчлах систем болов уу гэж уриалхаар байна.